Спектаклийн үзэсгэлэн бүрдсэн хүн голын иргэдээр байрлах мөнхчин амралт цувгийн газар үзэгчдэд бүгдийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Нэг дор 80-100 хүн хүлээн хүчин чадалтай, эрүүл зөв хоолонгоо 30 жилийн дадлага туршлагатай эмчнараар үзлэг онцлогоо хилгээд авах боломжийг танд олгож байна. Нээлтийн урамшуулал болгоод вакцины үнэ ердөө 40 сая төгрөг болгож хямдруллаа. Харилцагц 99874012.